За тэр Тайландд сууж байгаа тэр одоо Малайзыг хамаардаг одоо элчин сайдад бас усмаар төрүүчийн элчин сайд маш муу ажилласан шүү. Гадаад харилцааны яам яалтчгүй тэр Алтан туяагийн талигачи аав хэдэн хүний хүсэл дээр ажилласан болохоос биш. Ер нь гадаад харилцааны яам одоо тэнд элчин сайдууд муу ажилласан. Яагаад гэвэл өнөөдөр Малайзийн засгийн газар Монголын ард түмнээс уучлалт гуйгаагүй байгаа шүү. Өөр орон байсан бол үдэд бараг байлдахч байсан бах. Хоёрын эмэгтэйг амийг авчаад байхад бид нар гөлөчөөд энд сууж байгаа нь бол дэндүү харамсмаар байсан. Тухайн үеийн ерөнхийлөгч, тухайн үеийн ерөнхий сайдууд дандаа толгой илээл тэдний талд байсан нь би мэдрэгдэжсэн. Одоо ч гэсэн эдгээр тэгээ худлаа тэр хоёр үнэ одоо нэг цаазаар авсан дүр эсгэж байгаа шүү дээ. Тэгээ тэр одоо их ганцхан эцэг хүн л явж байгаа. Тэгээ тэнд одоо яаж байгаа ерөөсөө тэр дипломдууд нэг ганц хоёр бичиг солилцсон юм байгаа. За ийм байдлаар Монголын иргэдийн эрх ашиг гадаадад одоо хохирч байгаа учраас ийм хохирол гарах юм бол дипломатуудтай бас тооцох хэрэгтэй. Та нар төрийн цалин аваад сууж байгаа. Одоо юу их юм? Хуучин шиг одоо хүн сурталтны газар та нар сууж байгаагүй, хүн сурталтны нийгэмд амьдраагүй. Тийм учраас тэнд байгаа Монгол хүний иргэний эрх ашигын төлөө та бүхэн маань ажиллах хэрэгтэй. Тийм учраас Тайландд сонгогдсон энэ явж байгаа элчин сайд залууд би хэлмээр байна. Очоод тэр байдлыг дүгнээд үнэхээр одоо тэр одоо цаазаар авчин үгүй юу гэдгийг мэдээж Монголын ард түмэнд мэдээлэх хэрэгтэй. Хоёрдугаар Монголын ард түмнээс уучлалт гуйх асуудлыг бид нар захиагаар явуулсан шүү дээ. Одоо хүртэл уучлалт гуйхгүй байна. Мэдээж бурхан бол хэлгэнүүлж байгаа л да хөгтөн дэр Малайзийн онгоцуудыг сүрүүлээд нэлээ одоо бодийг хөдөлж байгаа би мэдж байгаа. А гэхдээ Монголын төр зүгээр суухгүй шүү. Монголын төр зүгээр суухгүй бол эмэгтэйчүүд, эхчүүд бид нар